Сонгуультай жил гээд бүгдлээ. Гэхдээ алдарт тэр сонгуулийн талаар мэдж байгаа нь яг хэд байгаа вэ? Энэ бичлэг дээр таны 2024 оны сонгуулийн талаар мэдэх ёстой бүх зүйлсийг багтаах гэж хичээлээ. За хэдүүлээ энэ оны 6 дугаар сарын 28-ны өдөр санал авна. Харин гадаадтайгаар 6 сарын 20-наас 23-ны хооронд санал авна. Энэ жил бид нийт 126 гишүүнийг сонгох бөгөөд 13 том тойргоос 78 гишүүнийг, харин улс орны хэмжээнд 48 гишүүнийг хувь тэнцвэрт зарчмаар сонгоно. За эхлээд мажоритар 78 арай. Нэгсэндээ Монголыг 13 том хэсэгт хувагаад тэр дотроос 78 улсын хурлын гишүүнээ бид сонгоно гэсэн үг. Тойрог дотор багтаж байгаа газар нутгийн хэмжээ хүн ам нэмэгдэж байгаа учраас улсын хурлын гишүүдэд нэр дэвшиж байгаа нэр дэвшигчдээс төдий чиний хүч хөдөлмөр, төдий чиний хөрөнгө санхүү зарцуулагдана гэсэн. Энэ 78 гишүүний хувьд тойрог дотор хамгийн олон саналтайнууд нь л сонгогдоод явна. Харин пропорционал 48% тухайн намд саналаа өгсөн иргэдийн хувь төвцөлөн 48 судал намуудад хуваарлагдана гэсэн. Нам харин чагсаалтах гишүүдэд улсын хурлд илгээнэ. Нэг өсөндөө нийт санал өгсөн хүмүүсийн 28% нь А нам санал өгсөн байлаа гэхэд тухайн 48 суудлын 28% нь А нам руу автоматар очно гэсэн. Бас мэдээж ирнэ хүмүүсийн мэддэггүй зүйлээр сонгуулиар нийтийг хамарсан тэмцээн уралдаан зохион байгуулахыг, өөрийн зураг нэртэй элдв янзын өмнө тараагддаг гэсэн бэлэг сэрэлт тараахыг мөнгө тараахыг хуулиар хориглож өгсөн байна. Сонгуулиар зөвхөн хуульд заасан дараах төрлийн хэвлэх материалуудыг л хэвлэх эрхтэй байдаг. Хэрвээ та гэрт саяын жагсаалтад багтаагүй баяр, цаг, бетон хүрээд ирэх юм бол зургийг нь аваад хичтэлн постчлуулна гэсэн. Ер нь сурталчилгааны үеэр сонгуулийнхаа сурталчилгааг хийхдээ хууль төрсөн этгээдийг сонгуулийн ерөнхийгөөрөө харилцаа холбооны зохицуулах газар, цагдаагийн байгууллага гэх мэтчлийн байгууллагуудад мэдэгдэх боломжтой. Эцэст нь гэж хэлэхэд энэ бол Монгол улсыг хөгжүүлэх шийдтэн ямар нэгэн дарга, ямар нэгэн тэмцэгч, шудраг усыг шахиулах баатар сонгох үйл явц огтосоо биш. Харин хууль тогтоох байгууллагын гишүүн, бодлого боловсруулагч Монгол улсын иргэдийн төлөөлөл сонгох процесс гэдгийг байнга санаарай. Лорг специалист. Дахин сайн байна. 6 сарын 28-ны 5 дахь өдөр. 5 дахь дотроос хамгийн чухал 5 дахь өдөр гэж тэмдэглээд заавал саналаа өгөөрэй.